Харанхны тоглолтод хар авнаа. Аа. Юу юм, танд юу өмсөд байгаа юм бэ? Өмсдөг памперс. Яах ч байгаа наадахаараа? Бай, тэгэл олон нийтийн газар жолгон морлон аймар их оочертой байх юм бол өмдөндөө шиг юм уу? Дотуураа сайхан памперс өмсөд явчихсан дээр штэ. За, бэлтгэлээ базаагаад ямар ч гэсэн тоглолтонд явна юм. Бэлтгэлээ базаагаагүй чи явах хүчгүй. Наа чи юу вэ? Гуанштай цай. Аа? Гуанштай цайгаар яах гэж байгаа юм? Баншин нийтээ цайг нь уuna. Очоод өлсвөл яах юм? Дотор нь зарж байгаа юм ямар ч ус юмны хольцтой, ямар ч махаар хийсэн, ямар ч юм зарах юм билээ. Өөрөө хоол ундаа хийгээд явсан дээр. Тэг юу аймар урт ноосон оймс вэ нэ? Аа. Юу аймар урт ноосон оймс гаргаад ирэв? Гэхдээ очоод бороо ороод байгаа үстэй, сэрүүхэн маа үстэй. Өвдөн мөвдөгний нүхээр хатгавал яах юм? Даарч магадгүй носон өвдгөвчтэй энэ чинь оймс биш. Юу? Оймс нь энэ байна заа юу. Ноосон оймс бас авч явна. 100 болж байгаа штэ нэ. Тэр нь хамаагүй. Намрын өөр орцсон миний хүн. За, даралтны юм авсан. Толгойн юм авсан. Юу вэ? Гэдэсний юм авсан. Аллергийн юм. Очоод яаж ч магадгүй. Санаатай явнаа. Йой. Өө наад юм наадахаар бас яах гэж байгаа юм? Юмыг яаж мэдэхгүй боллоо бас аваа явчих. Очоод аягүй бол ойр сонсоогүй сайхан дуу муу сонсоод сэтгэл хөөрөөд эвгүйтэж ч магадгүй. Бас олон хүн цугласан газар агааргүйдэж ч магадгүй шүү дээ. За, болцсон уу, явах уу? За, жоохон бэчэл. Үгүй, очоод дусал залгах гэж байгаа юм уу? Дусал бишээ. Яах гэж байгаа наадахаараа? Муу юм. Жоохон мөөм шиг харагдуулчих. Зүгээр мөөм шиг харагдуулах гэж наадах авч явж байгаа юм уу? Үгүй, дотор нь архи байгаа гэдэг чинь. Мэдээ чинь чинь бас л пиам миам виски мискийн чихтэйг нь л үнэтэй биз. Чинь угаасаа тэгээ цүнх мөнх шалгаад юм хум оруулахгүй штэ. Тэгэхээр зэрэг хаагуураа салчих. Үгүй. Энүүгээр орох юм биш. Энүүгээр нь хийх юм байж. Энийг салгаад залгах чи заяа. Наадах уух юм. Биш. Жоохон халаалттай юм чинь тоглолт үзэхгүй бол халаалтгүй тоглолт гэж юу байдаг юм? Йоо. Системийг нэг юм нь. За, цагаа хаач. Ингээл хаач. Тэгэл ингээл нээгээл. Йоо. Оо чи. Ямар аймар санаатай юм бэ? А? Ямар аймар юм бэ? Мөөм шиг харагдаж байна уу? Тэгж байна. Эцэст нь Юу наадахаараа саллыг аваад явна шүү дээ. Наадахараас яах гэж байгаа юм? Бүш очоо банштай цайгаа уугаад дулаацаад памперсын дотроо шээгээд сандал дээрээ суугаад энэ дотроо 900 г уугаад халаалттай тухтай үздэг байгаа үстэй тэр тоглолтыг чинь. Сонин юм.